Ja, už sa ho truje. Заингээд бүндро faction episode үргэлжлүүлцгээе. Тэгэхээр энэ хэсэг хугацаанд миний бичлэг хийгээгүй байсан хэсэг хугацаанд нэлээн их зөөцөн сэтгэм гэдэг том хоом хийч. Нэлийн их өөрчлөлт орсон faction дээр шинэ апдейтууд бас болж одоо манай faction reset хийхэд хүрсэн. Гэхдээ бүх хүмүүсийн рангийг буцааж өгсөн. Мөн нэмээд одоо бид манай тарлагын баланс нэмээд $100,000 нэмж өгсөн байгаа хүн болгонд. Тэгэхээр манай faction яасан бэ гэхэлэр манай faction бас л raid хийлгэсэн. Тэгээ би шинэ газар олоод ирсэн байгаа нэ л дээ одоо. Манайх хэрвээ raid хийх хэсвэл аль нэг warp-ын л энэ warp-уртай аль нэгэнд л байгаа гэж бодороо. Аль нэгэнд л жоохон ойрхон байгаа гэж бодороо. Гэхдээ манайхтаа бол ойрхон faction бол үсээг байх шиг байсан. Тэр бүүнөрөө sitcom хийц юм чинь бүүнөрөө гэс $100,000 төргөө $100,000 өгье. Юунд өрөх вэ гэхэлэр бүүнөрөө faction-ыхаа basic барина. Тэгэхгүй бол манах дандаа raid хийлүүлээд байж байвал болохгүй ч гэсэн тийм шүү дээ. Төвөөр офсетийн авчи. 100 мянган төгрөнгө хитэ офсетийн авах нь. Аль болох нэлийн ихийг л авмаар биш. 4500. Нэлийн их л авах юм шиг байна да. 1 2 3. Бүгд нь авах уу? Энэ байхт болох уу? Олонс. Энэ байхт болох байхаа. Нэр бас PV нэг гэдэг үү бандра. PV нэг гэдэг одоо clear vault энийг бас оруулж гисэн байгаа. Member rank-тэй хүн болгонд байна. Тэгээд member-с дэше явах юм бол PV 22 гэдэг гарч ирнэ. Над болохоор болохгүй. Ягаад гэвэл би member учраас удахгүй rank-а нэмнэ бандра. Зөө жараа өнөрө тэгэхээр бүр дэшенэ гарах нэг хитэн cobblestone авчи. Тэгээд ус авах хэрэгтэй байна. Энд ус зарж байгаа болов ус зарахгүй аа. Хитэн iron авчи да. 32-ыг авчи. Ингээд нилийн олон нилийн олон ч хэрэггүй шүү дээ. Бүүнд нь хоёр ширх цаг байхад л олно шүү дээ. Усыг бол хангалттай авах хаа. Бөөм. За тэгэхээр ус авахчаар газар байна уу? Энэ спавнаас авч болох уу? Бөөм. Бөө. Авч болохгүй байна. Бүндэр уучаад. Уучаад ээ хом руу очиж байгаа аа. Хом. Индор ус байгаа болов. Ууч үзэх үү банараа. Акробатик маань алчихгүй байгаа. Бүүм. Гурван дамж ласлаа. Бүүм. Яа, ягаа хацаад байна. Бага зэрэг хацаад байна шүү. Дээ чараа. За. Ус олноо банараа. Ол 2 хувийн л ус авах талаа юмсан. Яй, миний нөт яга хацаад байна. За төр үйж агараа би энэ Minecraft та бүх сипүү ашлуулаад за одоо гацх байхаа. Ус алах хэрэгтэй байна. Ус. Ус маань хаана байна? Хүмүүсээс асууж үзт юм лээ. Ус өгч хүм байна уу гэдэг. 2 хувийн ус энд дэшт. Бум бум. Yes. За одоо. Өнөр хоомроо очий. Хоом.
нилийн өндөрт гарах барих хэрэгтэй баха. За эндээс хавла барья. Унцхгүй л байгаас хэлээд. За яг хурдлаа. За нэг иймэрхүү өндөр байхд болно доо. Энэс дэж гарчих юм бол баг юм баригдтгүй баха. Гэтэ хажаах яач. За 64 блок өндөр багт. За PV1 авшид яна хайрлах хэрэгтэй баха. Бөөм ингээд шалаа хийчихье. Одоогондоо бол нэг томиг бол барихгүй бонор. Жижигхэн нэг chest mist хөө юм хийхэл юм барьчин. Ингээд chest ихэл дөрвөлжин өрөө маягийн барьчин бонороо. Тэгээ манай faction хүн нэмэгдэж орж ирвэл өрөөгөө томсгоно. Йоо яг унах гэж чинь гэж айлаа шүү дээ. За. Ийм хэлбэртэй явахд болох хоо дахиад томсох уу? За дахиад нэг явуучих. Болно бол. Ингээ ханаа барьчих одоо. Йоо, онцох үү. Унхас хамгийн сэргийлэх арга бол одоо энэ захт нэг блок тавиад таашаа баруулаа гэж тавих. Бом. Ингээд. Ой ой. За бүгээр app if on claim all all faction no name ah fuck all no name boom all me oh my god no name manufacturing шинээр оо manufacture оссон биш т oh my fucking god за яаж тэгэхээр бондро factiona шинээр үсэх нь app create no name app description хол байгаараа no name faction ингээд үсэх чи бондро F claim 1 за энийг авчлаа. Boner F auto claim гэдэг үү чи та. F F auto claim 1. No name. Fuck. За яагаад F auto no name. За бэл хэл дараа. Энэ шинэ faction-ы блогны юу гэнэ алдгүй claim 1 claim 1 бүндэр энэ дэр гарч байгаа claim их бол дараа нь сайхан гэрэлтүүлчих энийга дараа нас хүмүүс ороод ирж магадгүй app map а app map ихгүй та нар болоод мэдчихээр app map их юм бол баригдчих шүү дээ хаана яасна. Ah oh, fuck. If claim хийсэн бас л тэр гоо нуух хэрэгтэй болох юм. Та нар мэдчих واخ. If claim хийж явах хооронд ер нь хүмүүсийн яг хаан пакшна барьсан мэдчихдэг байхгүй. Тэгэхээр тэр гоо би дараа нь бичлэгнийхаа дараа засаж янцлахаас нуухаас
За, энэ шинэ явж үзнэ. За, ингээ бүрэнглэе имчлээ. Одоо бүндэр юм уу та стратри. А фак хүртвэ. Бум. Хүрэчээ. За тийм байлгүй. Ингэхгүй бол бас хүмүүс энэ дээр гараад creeper-ийг дэлбэлчих магадгүй. За. Өшөө. Obsidian удаав. Опа. Йой, юу болгоч шин. Баг зэргийн Minecraft-ийн сонг оруулчих уу. Бүү. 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 Энэ бичлэгээр ер нь нэг амар геймплей интер үзүүлэхгүй. Өнөөдөр шинээр гарсан апдейтүүдтэй танилцуулж байгаа за. За, орог иймэрхүү өндөртэй байхад болох байх. Дахиад нэг өндөрлөж дээвэр Эпси тома хийч. Эпсит хоо. Бум. Окей. За, болцсон гинэ. Гэт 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 гэт. За, хуйтартай л ажил хийгээд энэ да. За, одоо бүнэр дэврээ хийцгээе. Ah, fuck, fuck! Ivi Nick, alita pika xeno. Epinsi gorofta, epinsi hoirta, enigo avch. Avsita enigo khadl, hamgi hitzunde. Za, super breaker avch. Inged, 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 inged. Бум таса. Одоо бөөндрөө ийм торч тавихгүй. Юу тавина гээд. Glowstone авнаа. Пивэнд хэрэгтэй юмнуудаа оруулчих. Энэ golden apple оруулчих. Өшөөч юу авах вэ? Бөөндрөө. Тэ шинэ инжентүүдтэй танилцуулж үү. Warp shop үтсэн. Аа, нэрэт штэ. Эх тиймгээ. Усаа байрлуулах юм болсон шүү дээ өнөөдөр. Дээрээ гарч усаа байрлуулчих. Би яг яаж ус байрлуулах нь сайн мэдэхгүй л тэгтээ. Үтсэн. Энийгаа хийгээд хий. Оо. Ингээд захаас нь ахуула байрлуулах хаа баг ингээд энэ яваа за ингэж нэг нэгээр нь байрлуулах шиг бөө ингэснээр болохоор TNT дэлбэрэлтээс хам дэлбэрэлтээс хамгаалж байгаа юм л да. Гэтэ энийг амархан дэлбэлчих арга байгаал та.
Тэгэд яг хурдлуулъя. За ингээд одоо яг дээврийнхэн хэсгийн бүхэлд нь хийх хэрэгтэй байна. Энд дусаа байрлуулж. Ингээд. За эднэрээ хаалт болч. За баруг болчихж байгаа юм биш үү? Аа. Яаж ингэ болцлоо дөө? Ан цав байна уу? Энд нэг юм байх шиг байх юм. Бүүнөр энэ тавих гэдэг нь унчихгүй хэшиг. За болцлоо. Одоо тэр захтана. Oh fuck, буруу дээр нь. Тэрэ. За за болчих шиг боллоо. Одоо тэр захт. Ой. Юмиг яаж мэдхүү гэд ингээд тавьж ил. Тэн дээр яагаад нөх хөөс мэдэг лээ. За за. Ингээл болох шиг дээ. Буцаад орцохыг өнөр. Обсидиан ман ханаа. Бум. Бум. За болсон. Одоо нэг хитэн чест байхад л тэгэл гой фэкшн таллаа гэсэн үг дээ. Warp shop. Одоо бондороо хитэн glowstone авнаа. Glowstone аа. Бум. Аа яач идэв лээ. Бум. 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 Аа бүгд энгээр нь хийч. Тэгээд хитүүд авчих гэх бол манай хүүд дуусаад байгаа. Чест хийчи. Тэгээд нэг crafting table. За тэгээд app farm. За ингээд байрлуулчих байнара. Бүм. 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 Yes. За ингээд тансаг харагдаж байгаа шүү дээ. Chest-тэй болохоор за хаач байрлуулсан явах тээ. Гэт байрлуулч. Crafting table-ийн хажуудалд нь. Дараа. За тэгэхээр өнөөдөр шинэ юутай апдейтуудтай танилцъя. Та нарт би харуулаг байхаа. Warp Skeleton King Boss. Иш ачч үзье.
А нэр эдэн шүү дээ. Энд одоо Skeleton King гээд босс байх хэвээр очингууд заа яс нэг алчхал яах вэ? PV1 юмнууд дэйш хийчих. Очингууд төрөх байхаа одоо. Төрөхгүй нь. Хин нэг очиад алдсан юм шиг. Энэ өдөрт нэг л удаа төрдөг бас л та. Skeleton King гээд та нарт дараа нь би харуулна. Юу чи энэ яах вэ? Өө. Тийм байна. Mr. Boom байна. За өнөөдөр шинэ инжентүүдэд танилцъя. Warp Enchant. Ерөнхийдөө бол шинэ инжентүүдийн тайлбар майлбарыг хийгээгүй байгаа л да. Гэхдээ ер нь үнэхээр дог болсон байгаа. Зөв чар надаа level байна да. Лапс тутагтаа тань гэдэг байна. Энд дээр хийж үзэх байна. Бүү. Лапс хэрэгтэй байна. Лапс байна уу? Лапс байна уу? Believe it. Believe it. Лапс өгөөч. За за бүүнээр хөдлөд авчи. Баян юм бич. Хүмүүсээс царилчлаад авах шаардлага байхгүй. Дэлгүр оръё. Лапис, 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 лапис. 16 байхд болно. Авчлаа. Enchantment. А, fuck. Жохон гацаатал. За, enchant хийгээд үтсэ. За, ямар enchant авч үзье. Smite нэг Pair War нэг гэнэ. Ер нь бол төрөл бүрийн инжентүүд нэмэгдсэн байгаа л да. Би тэгтээ одоохондоо нөгөө юу гэдэг нь тайлбаруудыг хийж амжааг байгаа. Тайлбарууд нь бол яг энэ гоо яг энэ хэсгүүд нь. Энэ хэсгүүдэд гарч ирнэ. Тэрэ та нар сонирхож байвал Thanks. Итэргээ оройтсан л да тэгтээ. За за. За тэгэл болоо шүү дээ. Бити над юм хайж өгөөд бай. За за харъя. Даш дөрөв гинэ. Aggressive Hunter of the Unknown. Нэр нь бол Hinos Tachi of Dashing. За за ингэдэ энэ эпизодыг дуусгая. Дараагийн эпизод дээр бүх тайлбарууд нь хийц байх болно гэсэн.